Над шиг ингээд өвөл аялдаг хүн байдаг юм уу, яасан? Эсвэл өөрийн 4 цаг болж байгаа доо ч юм уу, яасан? Мэдэхгүй. Хэн ч алга хотод. We're in Lisbon. Гигэнэ 4 цаг унтсан. Би 2 цаг унтсан. Гэхдээ яг сая нөгөө нэг юу airplane-ийн цагийг оруулах юм бол би бас нэг 4 мөрөн цаг. За 3 цаг 30 минут ч юм уу унтсан байна. За сайн уу гэж хэлээрэй. Бид хоёр одоо хаана байгаа лээ? Манай найзын гоё гутлыг хар. Хөөрхөн ягаан гутал. Гэхдээ ингээ нэг тийм аймар дулаахан болохоор Christmas гэж хэлэхэд ч гэсэн жоохон хэцүү л санагдчих. Гэхдээ гоё байна. За бид хоёр нэг Christmas market дээр нэрлээ. Rossio Christmas Market. За явцгаая. Хөөрхөн харагдаж байна юмнууд нь. За pastel de nata буюу бидний мэддэг egg tart авлаа. За egg tart биш шүү. Энэ бол pastel de nata. За. Cinnamon. За энэ нэг юм алдартай цаг гэнэ. Тэгээ одоо ингээд төв талбай руу орж байна. Иймэрхүү. Нар ой нар ихтэй их дулаахан байна. Still can't believe it's December. There's a beach in the city. Нэг том тээз ирсэн гэж надад тэрнийг хүмүүс ингэ Аймар том юм те нэрээ. Аймар нэг юм хүртэг юм шиг. Аймар гоё дулаахан. Oh, sorry. Oh, sorry. Sorry, sorry, sorry. Яг эргээ өрсөн. Оо, энэ хүн тоглолт хийж байгаа. Дуулагч байна. Ваа, гоё харагдсан. Бичлэгийн аймар өсөлттэй харагдаж байна. Хүн дуулж байна. Fill my heart with song. Let me sing forevermore. You are all I long for, all I worship and adore. In other words, please be true. Шууд ингэ тийм байна. Гайхалтай. Бид хоёр энэ камер ямар тийм ийм дээр үеийнх юм шиг харагдаж байна. Харин тийм таалагдж байгаа хэсэг нь ингээд 12 сар мөртлөө моднууд нь ногоон байгаад байгаа нь so beautiful. Тэгээ санагдаж байна. Би чинь саяжингаа ингээд шалдан мод харчихаад ирсэн болохоор яг онгоцноосоо буугаад баахан ногоон мод харсан чинь аймар гоё санагдсан. Тэрийг харуулсан. Яг ингээд postcard-нууд дээр байдаг хэсэг нь байна те. Йоо, энэ минь бүр аймар гоё харагдчихсан. Гоё харагдсан. Энэ нэг тийм жуулчид ингээд зүгээр суугаад аялдаг круиз гэнэ. Энд нь ингээд хүмүүс хэдэн хоногоороо яваад тэгээд хотел мотел байх шаардлагагүй. Өдрөө хотоо үзчихээд л орой болохоор круизэндээ суугаад дараачийн улс мулс руугаа шууд яваад байдаг тиймэрхүү газар гэнэ. Тэгээ ер нь бол миний ойлгож байгаагаар бол яг Лисбоны хамгийн өндөрлөг газар юм уу энэ? Үгүй юу? Ер нь өндөрлөг шүү. Ер нь бол дажгүй өндөр газар. Тийм. Нэг хөөрхөн ягаан цэцэг энд байлээ. Тэр их гоё харагдчихлаа. За нэг иймэрхүү. Playing in the streets so long. Oh boy. За Португалд 4 сар амьдарсан сэтгэгдэл ямар байна? Тайван гэсэн. Ард нь аймар тайван дуу явж байгаа. Гэгэрсэн. Би гэгэрсэн. Гэгэрсэн. Айгуу тийм тайван л гэсэн. Тэгэл бодол цэгцэрсэн. Олон хүмүүстэй уулзсан. Чи өөрийгөө хүний хувьд өөрчлөгдсөн гэж бодож байна уу? Тийм. 3 сар бол хүнийг өөрчлөхөд яг зөв хугацаа гэсэн. Хүмүүс 3 сард л тэгээд үзээгээд тэгдэг шүү дээ. За энд Португалд. 4. 1 цаг болсон сэтгэл ямар вэ? 4 цаг хүнийг өөрчилдөг юм байна. Аймар сэтгэл санааны тайвшрал, амгалан байдал би хүрч байна. 12 сард ийм юм болно гэж би бол үнэхээр таамагласангүй. 12 сард шилэн торкотой явна ч гэж таамагласангүй. Энэ дуу хөгжим, энэ уур амьсгал, энэ company 4 цаг байсан ч гэсэн намайг өөрчлөхөд хангалттай цаг хугацаа байлаа. Яа. Гэгэржээ. Энд гэгэрсэн байна. Аа, хоёулаа нөгөө нэг бичлэгээ үзсэн чи би дараа бичлэгээ үзсэн байхгүй юу? Ганцдаа хэлж байгаа. Би болгон дээр л ингэж соёлоо. Carousel. Ёлкийг харлаа. Аймар том юм байна. Бид тэр одоо өөр нэг хот руу явах гэж байна. Тэр хотын нэр юу вэ? Назаре. Тийм. Тэгээд тийш очиж юу хийх вэ? Аа, beach дээр байгаа. Тэгээд бас Christmas market орох байх. Тэ бид хоёр яг хоцорч явах магадгүй тий. Хоцрохгүй байхын тулд хичээн хоёулаа хоцорвол автобусан дээр яаж явж байгаа юм? Тийм. За хотдоо уулзацгаая. Аа, нөгөө юун дээр гарсан шиг юу болох байх юм? Юун дээр гарсан шиг? Бичлэгэн дээрээс нөгөө аймар давалгааны байсан шүү дээ. Тэр бол ахгүй л. Хаанаас нь давалгаа хийсэн тэр нь? Энэ Назаре. Назаре. А Назаре давалгаагаараа. Би надаас давалгаа харагдаад байгаа юм шиг. Бид хоёр Назаред ирчлээ. Яа. Даллаа. Даллахгүй энэ даллах чинь юу болсон? Плэндээс гарсан. Одоо даллах бол. Ингэх юм уу? Тэгээд ямар тийм юутай элстэй устай газар байна. Гоё юм аа гэхдээ. Сайхан сая юундаа унтсан чинь автобусандаа унтсан чинь энерги цэнэглэгдээд ер нь бол аймар эрч хүчтэй байна би бол. Тэгэхээр гоё. Ер нь бол анзаараад байхад их тайван хот байна. Тэгээ хоолны газрууд нь нээгдээгүй. Дөнгөж нөгөө нэг өглөөний breakfast газрууд л нээгдсэн. Тэгээд ер нь бол Португалийн классик цагаан намхан барилганууд ихтэй газар байна. Дээшээ явах тусам улам үзэсгэлэнтэй болж байна. Гинэ хай гэж хэлээрэй. Сайн байцгаана уу? Гоё наа. Би сая хоёр муурыг зодолдохыг харлаа. Хоёр өгцөн огт нь харсан. Тэгээд ер нь бол бусдаар бол давгүй шүү, давгүй. Бид хоёр дээшээ гарах завдаа. Савлаа болсон. Ваа, so pretty. Хаана галээ? Аа Narnia. За бид хоёр ер нь бараг хамгийн топ дээр нь гараад ирчлээ. Тэгээ эндээс хот бүр аймар гоё харагдчих. Одоо ингээд ингээ эхлүүлэх юм бол ингээд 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 яг ингээ манай жижигхэн жижигхэн байшнууд ихэнхдээ цагаан улаан дээвэртэй. Тэгээд ингээд тэгээ манай далай. Тэгээ энэ дээр яг нөгөө нэг гэгээнийгийн ийш ирэх гэсэн шалтгаан нь болохоор энэ нэг ийм давалгаа ер нь давалгаагаар аймар алдартай. Тэгээ энэ хар даа энэ зурган дээр нь ингээд жишээ нь ингээд давалгаа нь ийм их гэсэн чинь хүмүүс ингээ энд ингээд зогсоо үзэж байгаа. Гэтэ өнөөдөр бол нэг тийм давалгаа бол нэг сүртэй алга те. Өнөөдөр бол жоохон тайван өдөр байна. Бид хоёрыг хот ингээд тайван байдлыг нь хар гэж шийдсэн юм бол таа гэж бодъё доо. Гоё наа. To be on that road. You could sit on the chair. Йоо, аймар гоё яригч байна. Мөнгө мөнгө. За нөгөө далай чинь бүр аймар боллоо. Оо одоо жоохон тайвширлаа нар та. Ваа тэр та. Одоо гоё яригч байна. Соёлын шоконд орж байна. Би бүр далай үзээгүй удацсан. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Үнэн point хэллээ. Бид хоёр ингээд анх энэ хотыг ингээд хараад ямар тайван газар вэ гэд. Тэгээ ер нь бол энийг ингээд you can always stay in your comfort zone, but there is a wild adventure going on just like a road away. You know? Like аймар ингээд өөр байгаад, like өдөр шөнө хоёрын ялгаатай. Энэ бүр юу ч болдоггүй тайван хот шиг. Тэгсэн чинь энд ингээд хүмүүс exploring their like wildest adventures and just like roaming around the world. 12 сард би ийм юм witness хийж одоо итгэж чадахгүй байна. 12 сар штэ. Цэцэг ургаал. Аймар гоё харагдаж байна. Яг үлгэрийн оронд ирсэн юм шиг санагдаж байна. Аймар гоё наа. Бараг бүх гэж байна. За. Чи өөрөө ярьсан дээр хаа. Snack илж байна. Тэгээ яг өмнө дээрээсээ харж байсан юуныхаа яг хажуу дээрээ суусан чинь аймар гоё наа. Тэгэхээр ийм юм би бол хэзээ үзлээ. Гэгэнэ бол маргааш үзсэн чадна. Маш шалгаасаа би ч үзсэн. За, маргааш тэгвэл би ч үзэх юм байна. Тэгээ аймар гоё наа. Тэр хоол гараад тэгээ хоолоо үзүүлье гэж бодлоо. Үнэхээр үнэхээр амттай харагдчих байна. За, ингээд энэ бол таван төрлийн стейк ч үлээ нэг тийм нэртэй хоол байсан. Тэгээд бид хоёр ингээд Pepper steak. Five pepper steak гээд тэгээд энэ болохоор бид хоёр загас идье гэж бодсон. Юуны тулд Таверна. юуны хажууд Таверна тод. Юуны далайн хажууд байгаа тийм ээ загас авсан. Тэгээ аймар гоё ярагдсан байна. Тэгээд бид хоёр салатаа бол тэгээд дуусгасан. Энэ авокадогийн салат. Далаасаа харуулах уу? Оо юу аймар шууд өнгө хүлээвч. Тийм шүү. Дахиад харуул. Гигэнэ гэгэрч Насаараа жаргасан. Инхтэлгөөн дэлгөөрч. Аа, ашигт. Насаараа жаргасан юм шиг санагдсан чинь. Ваа. Манай далай бол it's still giving face. Яа, аймар гоё наа. Нэг ингээд мартахгүй ингээд нүднээ ингээд бүр ингээд яачих юмсан. Шингээгээд авчих юмсан. Дараа нэг чамд ямар нэгэн гоё юм болсны дараа гоё байсныг санадаг мөртлөө яг тэр үед ямар байсныг санадаггүй юм шиг санагддаг юу? Гоё байснаа санадаг юм шиг. Би жоохон гоё байснаа санадаг. Өглөөний мэнд. Гигэнэгийн сургууль руу бид хоёр алхаж байна. Гигэнэгийн сургуулийн хажууд ингээ хүмүүс ингээ шууд бараг хичээлээ дуусгачаад сайхан хувцас солиод surf хийдэг юм байна. Энэ хоёр үнэхээр хөөрхөн харагдаж байна надаа бүр. <laughs> Бичлэг хиймээр санагдаж хөөрхөн харагдлаа. Hi, бид хоёр юундаа ирлээ. Подкастынхаа уг нь өрөөндөө ирсэн. Тэгээд тэгсэн чинь юмнуудаа жоохон ажиллаж мэдэхгүй. Тэгээ уг нь ингээд майкнуудтай тэгээ даанч холбогдох арга авсан. Тэгээ ямар ч гэсэн ингээд дуу хоолой маань онцгүй бичлэг л болох юм шиг байна. Гэхдээ бид хоёр ингээд за онцгой дугаар юм шиг байна. Хүмүүс үзэхгүй байх тоо гэдэг тэгээ ямарсан. Би хийлээ. Юмуд арай хайг болсон. I tried surfing. I'm vlogging. Do you want to join my vlog? Yes. Hi. Yeah, we tried surfing. It's our second time. Yeah. And it's my first time and I miserably failed, but it was super fun. I look like a seaweed and it's generally very salty, the water, because like it's kind of like the ocean. So ocean is generally known for being salty. So it was fun. Surf хийсний дараа миний ус буурч байна. Beach дээр. Аймар vibey. Мод модыг. 100 юм уу ханш. Гоё наа. Хүмүүс волейбол тоглож байна. Дахиад үзвэл дахиад бичлэг хиймээр санагдаад байна. Аймар гоё харагдаад байгаа болохоор. Гиг нэг яаж power bank цэнэглэж байгааг хартаа. Хөөрхий богино биш. Бид хоёр Мадридэд байна. Одоохондоо in the middle of nowhere. Гигнэ мэндчилээч. Би ч зүгээр дараа тэгж байгаа. Дараа нь тэгж байгаа орыг гинэ. Бид хоёр одоо нэг парк руу явж гин. Тэгээд жоох сэрүүхэн байна. Гэхдээ яг хуу сая нэг чурро идээд кофе уугаад дажгүй болчихлоо. Тэгээ ер нь Мадридын өглөөний 9 цагаас ингээ анзаарахад хөгшин хүмүүс нэлээх байдаг юм байна. Гэхдээ яг хуу залуу хүмүүс нь зүгээр унтж иш магадгүй. Гэхдээ эсвэл залуу хүмүүс байдаггүй ч биш магадгүй. Ирээдүйд илүү их informationтай болоод хэлье. За манай Мадридын төв парк тий? Аймар олон навчтай. Улаан утсан дээр нэг гоё харагдахгүй наа. Гэхдээ улаан шаргал холилдсон нэг юм алтан намар шиг парк байна. Yeah. За энэ ингээд The Great Pond гинэ. Ер нь бол аймар том pond байна. Ойлгомжтой юм. Тэгээд ер нь бол тийм. Яа, одоо pond-ны талаар чи юу ярих вэ? Одоо тэгээд нөгөө нэг Нөгөө pond-ын хажууд. Оо, хүмүүс гүйж байна. Гоё наа. За энэ төв гудамж гинэ. Баахан Испанийн туг харагдаж байна. Дөрүн дүдүн дүдүн. Манай Португалиас бол сэрүүхэн байна. Гэхдээ гандан бурахгүй. Ард бас нэг хөөрхөн байшин байна. Вау. Ямар хөөрхөн юм бэ? Амар зовж байгаа хүмүүс хэрэг ямар хөөрхөн юм бэ гэдэг юм бэ? Вау. Вау. Чиглэл байна. Вау, жоохон зүүдэнд ормоор аймар л юм шиг. Нэг Барбины биш харагдаад байна надад. Вау, энэ яг жинхэнэ Барбины бие юм байна. Харин ч энэ одоо яа? Ер нь бол энэ газар ийм толгойгүй хөшөөнд их дуртай юм байна. Би ингээ одоо үзүүлье за юу. Вау. Яар толгойгүй. Энэ бас мөчөөр бас болсон юм байна. За энэ толгойгүй. Толгой нь байхгүй. Энэ гутал байна. Гэхдээ энэ гутлаа өмссөн байна. Энэ толгойгүй. Тэгснээ энэ бас толгойгүй. Ер нь юм толгойгүй юм дуртай юм байна. Бид хоёр дээшээ гарч байна. Аа, буруу халаа. Hello. Hola. Ва. Mirador Madrid. Манай хот ингээ эндээс харагдаж байна. Туг нь аймар гоё сайхан мандаж байна. Гоё харагдаж байна. Яг гоё сүрлэг. Si quiere bailar, si quiere gozar. Hola, hola. Mueve la cintura rica. Si tú quieres bailar, si tú quieres gozar. Mueve la cintura rica. Аймар сонирхолтой юм болж байна. Cintura rica. Cintura rica. За бид хоёр хоолны газар орж ирлээ. Тэгээ нэг тийм аймар vibe нэг тийм аймар тийм anime vibe-тай газар байна. Энэ алдартай барилга гэсэн. Тийм болохоор би бичлэг хийж байна. Гигэн хай гэгээрэй. Одоо бүр үгүй болчих. Гоё наа. Нэг замаараа хоёр удаа явлаа. Мадридын гудамжаар алхасаар. Нэг сонирхолтой юм алга дөө. Бусад хотуудтай төстэй. Уулын энэ гоё харагдсан тий хурган. Энэ хэсэг. Тэгээ манай хот нэг иймэрхүү.. Том яашигтай. Тэгээд бусдаараа 50 дөө. Ойна. За. Юу хийж чинь юм бэ? Нууц би жилийн дараа хэлнэ. Аа за. Дараа жилийнхаа төсөв бичиж байгаа юм тий? Дараа жилийн төсвийг бичиж. За. За аймар тийм сонирхолтой газар орж ирсэн байна. Одоо ингэ дээшээ цацлаа. 1 2 3. Аа. Бид хоёр одоо ёлк руугаа явж байна. Энэ гэрэл нь аймар хөөрхөн болохоор хальт бичлэг хийе гэж бодлоо. Very cute. Сүүлчийн удаа нэг бичлэг чи аймар cute. Everything super cute. Аа, энэ мод модыг харчих та. Йоо. Энэ хар даа. Оо, цагдаагийн юм шиг. Энэ бүр аймар олон хүмүүстэй байна. It is so interesting. Ваа. Santa. Аймар гоё. Тэр бас гоё. So pretty. Энэ гудамжийг хар даа. So cute. So cute. Бид хоёр нөгөө нэг юугаа Фламинго шоу. Фламинго шоу үзэх гээд ирлээ. Тэгээд Манай нэр манай ах үнэхээр гоё бүлэглэлээ. Тэгээд эхний хэсэг нь дууссан. Одоо хоёр дахь хэсэг. Тэгээд би хоёр дахь хэсэгтээ зориулаад wine авсан. Тэгээ бид хоёр бас жижигхэн snack өгсөн. Тэгээ I'm so excited. Намайг аймар enjoy хийж. Шоу дуслаа. За сэтгэлээ. За, үнэхээр гоё байлаа. Биширмээр юм байна. Фламинго dance заавал үзээрэй. Same. Me also recommend. Ер нь Испани ирсэн хүн болгон энийг үзэх ёстой юм санагдлаа. Аймар гоё лаа. Yeah. Концертын араас тако байж. Аймар гоё юм. Тэгээ бид хоёр такси орох гэжээ. Нээр энэ хэнтэн болохоор.